За бүтэлээ ихчлэлийн жил эндээс дусаад дараа төрөнгөөс сурагчдын зуны амралт эхлэнэ. За ямар гоё юм бэ? Уртхан шиг л хөдөө яваасай. Эмээ өвөө дээр очичмор мал урд ундаа. Зуны амралт эхлэв. Ээж намайг хөдөө авч өнгөс. Эмээ өвөө хоёр яаж яг бол? Хөдөө гоё л уу? Тартал уу? Оо, уу хүүхдүүд ороод ирлээ. Миний хүүхдүүд аян завд сайн явж ир үү? За, минь сайхан төсч гэнэ үү? Сайн уу, юу вэ? Юу? Үүд нь юу ах хэстэй лээ? Оо, минь уучлаарай. Хотын хүүхдүүд чинь хоорондоо ингэж л мэдлэлдэг болсон шүү дээ. Бодвол таныг сайн байна уу л гэж байгаа юм. Сайн нэртэй энэ зүйл бол бас эдээ эдээний дээж билээ. Ирэх зочдын өхтөөл билээ. Зог бүгдийн манлай билээ. Зочин болгоны өхтөөл билээ. Билээ, ээж юм чинь цаа. Заа бат юу хэ? Өөдөж үх. Башаач ах интернет ч үх. Одоо яан да. Миний дүүний хажууд айлын хүүхдүүд авч таарахгүй. За, тэгээд аа. Юу юм иш? Сайн байна уу гэж мэдлээрээ. Самцхан оо. Та нар юу ч юм? Оо тоглож байгаа манайтай чи яаж тоглолтэй? Бидний үндэсний галын мэлхий дээр тоглоомаа тоглож байна. Энийг шагаар тоглолоо. Чи мэддэггүй мө? Би мэддэггүй мө. Та нар юу тоглож байгаа? Бид нар хорл гэдэг тоглоом тоглож байна. Тэр чи яаж тоглолтэй? Болгоны бүх амьдтыг дийлнэ. Өнхөр дараагийн амьдтыг дийлнэ гэх мэтэр цаашаа үргэлжлэнэ. Хасаар гарвал хасаар идэл идэхэн байхгүй бол муу мода доогор нөхч тоглолтой юм их гой толном шүү. Гэхдээ эднэр бол гарын мод, үгүй газрын мод, харин гарын мод нь бүхнийг идэв. Хамгийн бага нь хор, гард хамгийн их том нь хор. Би ант төгжлөх үү? Оо, хэр таарчлаа. Барт, туулай, лөө, мого, морь, хонь, бич, дахиан, нохоо, гонгоо. Оо, хамгийн багаараа би төгөлдөх үү? Өнөөдөр би ямар азтай байна? Холлийн газрыг товчлоо дээдэг хомбон төрөтэй. Морь долон жилтэй. Хүүхч ямар ардтай байна. Аримуудан далалаа дээр алуг эрэм барг урван жиллээ. Над түгэл хоёр хулган байна би идлээ. Эрдний зүйлээр болжууд байдаг эрүү цагаан хулган нэгэн жиллээ. Над түгэл хоёр хамгаан би өхөөстэй. Хөвг дэйцээс уламжлагдж ирсэн өн эртний хорл тогломороо Үрх бүр наадац хай, үр хочтоо, өвлүүлцгээй. Өө би өнөөдөр наадацтайгаа хорл гэдэг төглөөмд үгэлсэн, өстоо гоо юм бэл очоо зааж өгнө. Тийм шүү дээ хүмүүс, Монгол ардын төглөөм чинь ийм л сайхан шүү дээ. Мөн өмнөх үү, энэ ойр хавьд урлагийн наадам болж байгаа гэсэн хоёлоо явж үзцгээе.